Цаг нэвтрүүлэг үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. За, баруун дөрвөн замын Макс Мол худалдааны төвийн 3 давхарт нь байрлах шинээр нээгдсэн Солонгосын уулын болон аяллын хувцсны Monpic брендийн дэлгүүрийг үзэгч та бүхэндээ танилцуулахад бэлэн болсон байна. За, шинээр дэлгүүр нээгдсэнтэй холбогдуулан уулын аяллын хувцсандаа 50% онцгой хямдралыг зарлчихсан байгаа юм байна шүү. За, та бүхэндээ хямдарсан бараа бүтээгдэхүүнүүдээс онцлон танилцуулахад, за, яг одоо та бүхний харж байгаа энэхүү уулын аяллын курткийн хувьд гэхэд 118 мянган төгрөгөөр худалдаалагдаж байсан бол 50% хямдраад ердөө 59 мянган төгрөг болоод хямдарчихсан байгаа юм байна. За, энэхүү цамцны хувьд л гэхэд 89 мянган төгрөгнөөс 44,500 төгрөг болчихсон байх жишээний. За, харин өмднүүдийн тухайд л гэхэд 118 мянган төгрөгнөөс 59 мянган төгрөг болтлоо хямдарчихсан байна. За, мэдээж Солонгосын уулын аяллын хувцсны Monpic брендийг үйлдвэрлэгчид нь өөрсдөө уулчид байдаг учраас, за, уулын аяллын хувцсны онцлогуудыг бараа бүтээгдэхүүндээ маш сайн тусгасан байдаг байх нь. Салхи нэвтрүүлдэггүй, цас бороонд нордгүй Gore-Tex материалтай куртк хутлыг мөн худалдаа авч байна. Та бүхэн эндээс амортизатортай гурван сундаг уулын таягыг ердөө 10 мянган төгрөгөөр, хээр гадаа явхад чийгнээс хамгаалах олдгийг ердөө 2500 төгрөгөөр энэ хямдралын хугацаанд худалдаж аваарай. Эдний хүрд нь Робо брендийн савхин куртк арьсан цүнх түрийвч худалдаалдаг байсныг манай үзэгчид сайн мэдэх байх аа. Сануулж хэлэхэд Робо дэлгүүр татан буугдаж байгаа болохоор савхин хүрэмнүүдээ Солонгосын үйлдвэрийн үнээр нь худалдаж байна. Та бүхэн энэхүү хор боломжийг бүү алдаарай. Савхин хүрэмнээс гадна эднийд худалдаалж байгаа Omnia Crystal брендийн арьсан цүнх түрийвчийг та сонирхоорой. Эдгээр цүнх түрийвчийг Итали, Испанийн импортын хонь болон үхрийн арьсаар хийдэг бөгөөд эрэгтэй эмэгтэй эдгээр цүнхийг 30%, түрийвчийг 20% хямдруулан аваарай. Монпик дэлгүүрт уулын хувцаснаас гадна үүргэвч, малгай, бээлий, нарны хэт ягаан туяанаас хамгаалах нүүрний маск, нүдний шил, крампон буюу гинжтэй хадаас, аяга, таваг, халбага, сэрээ, аяны сандал, ширээ, тогоо зэрэг аяллын хэрэгслүүдийг мөн худалдаалдаг. Хаяг: Макс Мол худалдааны төвийн 3 давхарт Монпик дэлгүүр. Салбар дэлгүүр 11 дугаар хороолол хөгжим бүжгийн сургуулийн зүүн талд G-Shop. Эрдэнэт хот урт цагааны зүүн үзүүрт G-Shop. Утас 99 10 6 10 99 15 25 90. Тус дэлгүүрийн хамт олон урд нь Солонгосын Robo брендийн загварлаг чанарлаг цахим курткнүүдийг худалдаалдаг байсныг үзэгч та бүхэн маань маш сайн мэдэж байгаа болов. За, тэгвэл Robo брендийн дэлгүүр татан буугдаж байгаатай холбогдуулан эдгээр цахим курткнүүдээ Солонгосын үйлдвэрийнх нь үнээр худалдаалж байгаа юм байна шүү. Та бүхэн маань зорин ирээрэй. За, миний өмсчихсэн байгаа энэхүү сахин курткны тухайд 480 мянган төгрөгөөр худалдаалагдаж байсан бол ердөө 240 мянган төгрөг болоод хямдарчихсан байгаа байх нь. Бүсгүйчүүдийн өдөр тутмын хэрэглээ болсон арьсан цүнхнүүд 30% хямдарчихсан байгаа бол, за, мөн чанартай арьсан загварлаг түрийвчнүүд 20% хямдарчихсан байгаа юм байна шүү. Охид бүсгүйчүүд, та бүхэн маань зорин яаравчлан ирээрэй.